Energy Consult компани эрчим хүчний барилга байгууламжийн зураг төсөл зөвлөх үйлчилгээ үзүүлэх чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг бөгөөд үйл ажиллагаагаа эхлүүлээд 10 гаруй жилийн хугацаа өнгөрч байна. Энэхүү компани өнөөдөр олон улсын стандартын ISO 9001 чанарын удирдлагын тогтолцоог амжилттай нэвтрүүлсэн хэмээн стандарт хэмжилтэн газраас гэрчлэгээ гард авлаа. Баталгаажуулалтын зөвлөлийн хурлын 2016 оны 03/16 дот тэмдэглээд тус тус үндэссэн тушаах нь нэг чанарын удирдлагын тогтолцоог ISO 9001:2008 олон улсын стандартын дагуу нэвтрүүлсний баталгаажуулсан гэрчлэгийг 2016 оны 4-р сарын 4-ний өдрөөс эхлэн Mon Energy Consult компанид 2 жилээр олгох. Манай компани олон улсын чанарын стандарт ISO 9001-ийг сүүлийн 2-3 жил компанида хэрэгжүүлээд өнөөдөр бид нар гэрчлэгээ авсандаа маш их баяртай байна. Манай энэ гэрчлэгийг одоо авч энийг одоо компанида хэрэгжүүлэхэд манай компани 40 гаруй эзэн гүйцэтгэгчийн ажилчид, зөвлөхүүд, компанид ажилладаг бүх хүмүүс одоо хүчин зүтгэж тэр хүмүүсийн хувийн нэмэр одоо маш их орсон. Энэ маань одоо бид нар ингээд гэрчлэгээ авснаа манай үйл ажиллагаа ингээд чанараа сайжруулж байгаа юм биш. Одоо байнгын одоо сайжруулалт цаашдаа одоо хийх ажил бид нар зөндөө байгаа. Mon Energy Consult компани Монгол улсын төлш, эрчим хүч, барилга хот байгуулалтын салбарт идэвхтэй үйл ажиллагаагаа явуулж, өндөр туршлага, чадвартай хамт олныг бий болгоод байна. Мөн үйл ажиллагааныхаа чиглэлийг өргөтгөн зөвлөх үйлчилгээ, судалгаа, зураг төсөл, гадаад дотоод худалдаа, эрчим хүчний тоног төхөөрөмжийн хангамж нийлүүлэлт, засвар үйлчилгээний чиглэлд өргөжин хөгжүүлж чадсан юм а.